Сайн байцгааны үзэгчдээ монголчуудтай монгол эх орныг нь танилцуулдаг сумандаа сайхан амьдрын нэвтрүүлгийг та бүхэн хүлээн үзэж байна. За тэгэхээр өнөөдөр бол 2015 оны 10 дугаар сарын 4-ний өдөр байгаа. Ингээд Жаргалтхаан сумынхаа нэгэн сайхан малчин ахтай уулзж байна. За тэгээд та бас өөрийгөө танилцуулахгүй юу? Бид бүхэн сумын төвөөс айл зүгт хэдэн километрт одоо байна вэ? Сумын төвөөс одоо нэг 17-8 км байна. Айл зүгт зүүн хойшоо. Зүүн хойшоо. Энэ газар нутгийн нэр одоо юу гэдэг нэртэй газар вэ? Дэлгэр аваа гэдэг. Дэлгэр. Энэ урд тангаа гэдэг дэлгэр аваа. Тэгээд Тэнгэлийн гол одоо байна да. За ах юм нэр алдар хэм билээ. Бас одоо сайхан аав ээж ха тухай бас те өөрийнхөө хүүхэд насны тухай сайхан хууч өрөөч. За би одоо ван жилийн даваа царан гэдэг өө. Тэрээс багасаал өдөө өссөн дөө. Ав маань мал юмч байла. Жи маань одоо мал сайлцсан мальчин хийгээ нэгдэл тэгээд нэг зугаа тэгээд би сэрэгт яваад ирээд нэг авдаг хаар дээр байж байгаа зэрэгээс ирээд л нэгдэлтэл тэрэг барьсан юм дээ. Нэгдэл тэрэг барьна гэхэр чинь бид нар бол ингээл кино дээр үе одоо социализмын киног үзэж байхад нэгдлийн машин тэрэг гэх нэг 69 унаал явдаг шүү дээ. Тэгэхээр та бас 69 ундаг байсан бох. Бас яг даргын жолооч бас хийж үзэж байв уу? Эсвэл юунд одоо жолоо хийдэг байсан бэ? Оо одоо даргын тэрэгч барьж л байсан. Нэгдлийн энэ ачаа одоо сүүний тэрэг энэ тэрэг л ер нь бүгдийн л бараг барьсан дөө. Тэгээ залуу очиж магасаа ихэлсэн. Тэгээл зэрэгэс ирээд л тэрэг барьж байгаа. Тэгээд энэ шинчлэлэр л мал дээр гарлаа доо. 90 оноос хойш. 90 оноос хойш. Тэр чи одоо яг тэр шинчлэлгээд байгаа мэн за өөрчлөгдлөө. Малыг яг хэдэн он хэдэн сар товчилж ирсэн юм бэ? Малыг ч одоо 91 2 оноод товчилсан доо. Өмнө бас нэг гэрээ төрөөсгээд бас ганц нэг жил болсон баг. Тэгэл баг 91 92 оноос. 92 оноос ч юм уу тэгж л мал авсан доо. Та анх яг хэдэн мал одоо авч байв? Я одоо анх одоо нэг 200 хүрхгүй дээ нэг 100 гаран толгой мал авсан доо. Ижи аваа хаяатайгаа нээлээд тэгээд л одоо тэгээд 100 гаран мал одоо дандаа хонь байв уу эсвэл холимог байв уу тийм ээ? Тий одоо хонь ямаал холдох байл гэдэг. Ямаал холдож байсан тэгээд л би ч өөрөө бас тэр үед бас зах зээлээ бас хэрэгцээг бодоод ямаа жоохон дэлгөхөн ноолуур нэрхтээ шүү дээ. Тий, өхөр хоёр дээр нэг жаахан. Тий, ноолуур өхрийг бас нэг таваарлаг юу нэрхтээ юм уу гэж. Тэгж эсгэж ийсэн. Тэгэл одоо ингээл хүүхдийн хаажууд ингээл хэдэн малаа нийлүүлэл хүүтэйг өө маж мал дээр гарлаа. Тэг нэгэл одоо ингээд явж байна да. Аа, бас энэ уус нийгэмдээ хэдэн хүүхд одоо өсгөж байж болов аа? Би одоо дөрвөн хүүхд өсгсөө. Дөрвөн хүүхэд минь одоо тэгээд хоёр нь эхтэй хоёр нь охин хоёр охин маань нэг нь готод нэг нь өөр хангаад байдгийн. Одоо өөр хангаан бэр бол явсан. Бэр бол явсан. Нэг хүү дарханд нэг охин маань Улаанбаатарт байд юм аа. Тэгэл Монгол орны өнцөг болон бүртэл дөрөв салаал явсан байж тээ. Оо тэгсэн. Тэгээд танаа одоо тантай хамт байгаа хүүчин бас их сайхан байна аа. Бас их сайхан одоо малаа сайн хариулдаг. Сумын сайн малчин гих мэтлэн олон сайхан шагнд урамшуул авлаа. Өчигдөрхөн хэд л одоо манай малчны алдар холбооны одоо тийм ээ бас сайн сумын сайн малчин хэмээх одоо сайхан малгайтай болсон байгаа. Тэгээд их сайхан байна. Одоо яг энэ цаг мөчид аав нь гэр дотроо сайхан хууч өрөө сууж гин хүүхэд нь гадаа одоо хоньныхаа захад манай малчин телевизний малчны хотхон нэвтрүүлэгт бас оролцож байгаа. Тэгээд их гоё юм а тийм ээ одоо ер нь тэгээд энэ малчин телевиз одоо энэ явуулж байгаа энэ ажиллагаа одоо ер нь их зөв зүйтэй юм болж байна гэж би бодож байна. Залуучуудаа ингэж сайхан урамшуулад одоо их сайхан ажил болж байна. Би бол одоо хүүгээ ингэж яасан одоо бас баяртай байна. Ийм малгай одоо малчин одоо манлай малчин гинэ тийм. Ингэсэнд нь одоо баярлж байна. Тэгээ нэг хүүгээ л энэнийгээ л одоо мал дээр л одоо зарж байгаа хүн дээр ч одоо тэгэл мал тах тачиж байгаа одоо тэгээ. Таны одоо үйл хэргийг л одоо өргөжлүүлж байгаа л хүн шүү дээ. Одоо тийм. Нөгөө бусад хүү бол хүүхдүүд бол ингээд өөрөөр ажил төрөл хийгээд шүү явчихсан. Өөрсдийнхөө ажил амьдралаа өгөөл. Одоо юу гэдэг вэ? Би ч одоо хотын хөтлөөр сайн бас хиллэг мэллэг мэдхгүй шүү уучлаарай. Одоо юу гэдэг вэ? Голомтын сахиж үлдэж дээ гэдэг одоо ярьчих юм да. Тэгж л амдаа ирнэ гэж л үнэндээ тийм л болж байна л да. Одоо ер нь танаа мас өрөг
зарим хүмүүсээр малын тоо асууж болтгүй л гэдгийм байлээ. Би бол сайн мэдхгүй бас зүгээр яг бүр 100 тэдэн мянга хэдэн зуун ширхэг гэж хэлэхгүйдсэн. Ер нь бас тоо толоог нь хэлж болтгүй л байлгүй дээ. Яадаг юм бэ? Аа та болно л доо. Энэ үдэ. Тэд тавьцаа байх шиг байна ер нь. Энэ одоо энэ хүү өдөр ханаилаад одоо 2000 юм байгаа та. Өө за сайхан өссөн байна тийм ээ. Тэгээ хичнээн төрлийн мал байна. Дөрвөн төр раду хонь яма гэдэг. Дөрвөн ус мал л байна. Энэ танаа энэ Хэнтий аймгийн Жаргалтхаан сумын одоо цаг уурын нөхцөл байдал энэ өвс ногоо бас ямархуу байдгийг ерөнхийдөө ямар мал их илүү зохимжтой байна өсгөж үржүүлэхэд илүү таарамжтай байд юм болоо. Энэ одоо сайхан нутаг юм аа манай нутаг ч одоо тэгээд энэ одоо ямарч төрлийн мал болно л доо. Тэгээд энэ одоо тэмээ бол одоо энэ угаасаа зөвхөн байсан тэмээ л байхгүй дээс өхөр одоо юу бол одоо яриангүй л дээ гэхдээ одоо хондоо бол одоо болж л байна. Яг бэлжээр жоохон тийм юу болж л байна гэхдээ тэгээд сумынхаа хэмжээнд бол болохтой л доо. Шааж ийшээ заавал энийг баригадад ингээд яагаад авах юм гээ. Энэ урдлаараа бас яхан араас эрэг байгаа юм. Тэгээд энэ төр чинь зохицуулах байлгүй дээ болох байлгүй л гэж боддог шүү дээ. Одоо юу гэдэг бэлчээрийн хомсдлын тэр нүүрлэх юм уу? Эсвэл одоо юу гэдэг малчт бас нөгөө газар нутгийг бэлчээр гээд нэг асуудал үүсчих юм шиг шүү дээ. Малын тоо өсөхөөр тийм асуудал юм хэр өртөж байна. За ер нь айгуу. Энэгээд одоо ногооны гарц сайхан байна. Одоо зунслаг сайхан болж байна л дээ. Орын хэдэн жил бол ер нь. Тийм болохоор шүү дээ. Ер нь бас барахта айгуу маа энэ барьж идэхгүй л шүү дээ. Энэ хавар бол ус цоглын урсгал усан дээр голтой болохоор энэ дэр голтой л улсууд ер нь жоохон зун намартай бөөм байх юм л дээ. Хавртаа бол жоохон годдогтой болохоор дараа шивчих юм. Энэ жил ер нь жоохон Монгол улс даяар ганттай л байх шиг санагдлаа. Тэгээд одоо ирэх жил бол бичэн жил га болно тийм ээ. Тэгэхээр бас малчин үед бол янз бүрийн бодогддог бахал та. Ер нь бичэн жилүүд чинь бас их сүрдүүлэнтэй жилүүд их л бол тохиож исэн шүү дээ. Тэгэхээр бас одоо таны одоо бодлоор одоо юу гэдэг ахмад буурлуудын хэлж ярьж исэн таны одоо яг малаа малж байхад тохиож байсан бичэн жилүүд бас сургамж энэ янз бүрийн зүйл авсан л баг. Тэр та ер нь юу гэж одоо үнжиг одоо нэг зөгнөө тах чи юу ах вэ тийм ээ? Тийм. Ий бол одоо энэ жил октоны хоёо засаг орох жил бол чанга жил бол хоёо гэж одоо октоно одоо бохон шиг л нээчихэд гэдэг баг бодлоо. Энэ хэдийн нэг үздэхгүй байгаа да. Тэгвэл ер нь нэг бас гайгүй болох юм биш үү? Тийм, гайгүй. Хоньны үзээ энэ төр нэг барагтай яг тэр үстэйгүй энэ төр байгаа юм. Тэгээ би боддөг юм аа. Гайгүй ч гэж болох юм да. Ихдээ бол бэлтгэл сайн ангах хэрэгтэй. Тэгээ юу ч болоо юм лээ. Хөстэй юу ч бас цаас их орно л гэж байгаа юм зүгээр. Тэгээ орвол одоо би бат жоомаа да хойшоо уулаад хөөхөн орж нууд уршаа гайгүй байж маддаггүй. Саяны цаас орч нэ байх цаа харахад тиймэрхүү харагдана лээ. Тиймэрхүү л байх юм да. Ер нь гайгүй баха. Гайгүй гал гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ бэлтгэл ангаж байгаа л да. Биднээс өнөөмнө л одоо үс таасны ажлыг төгжил дуусч байна. Ер нь та танаа одоо энэ айл гэр тийм ээ одоо малаа ер нь хэр одоо зах зээл оруулж байна ер нь малаа хэр боломжийн борлуулж байна за ер нь одоо зах зээлд борлуулах байх вэ тэгээд одоо маш их үн дээр нэг жоохон хямдхал байна одоо тэгээд нэг жоохон дээр тийм байгаа одоо энэ мах гаргацсан тгсн гаргана л гэж ярьж байгаа юм тэгээд жоохон дээрд нөттэй одтон авах чадвараар бас таарах юм. Нодлон өнгөрсөн жилийг бодоход бол энэ өнгөрсөн жил бол таарвал байсан. Зээл зах дээр ашиглаж байсан. Өнгөрсөн жил энэ жил чи ер нь бас хямралтай жил гээд тэгэл яваад ах шиг байна. Тэгэл энэ тэгэл удаан үргэлжлэхгүй үдээ. Энэ тэгэл нэг төр зөр юм байгаа хол гэж бодож байгаа тоо. Одоо юу гэдгийг аймаг орон нутгийн зүгээс сумын зүгээс за сайжлах юм бол төрийн зүгээс бас ямархуу бодлого маслад зориулсан ямархуу бодлого байруул зүгээр юм шиг байна. Та бас их хэл зүйл боддог бах телевиз радио их л үзэж байгаа бах тий. Тэр нь янз бүрийн юм ярих юм биш үү? Тийм ээ. Та бас яг энэ газар дээр хөрсөн дээр амьдарч байгаа малчин хүний хувьд бас ер нь нэг манаахан нэг иймэрхүү бодлого барьчаа сайч гэдэг юм уу? Бас нэг зүйл боддог л байлгүй дээ. Боднаа боднаа. Энэ мал аж ахуйгаал сайн анхаараасаа та. Энэ мал уян ч одоо Монгол улсыг өлөлхөл аваад авчихэд бахлаг дээрээс 100 сая жил аваад ирсэн чинь энийг одоо
мах шил мэдлэг нь одоо борлуулдаг түүхөөс одоо бааснаас бусдын бараг юм болгодог үйлдвэр ээчих юм бол одоо улс орон хөгжих байх. Би санагддаг хүмүүс ард маж ажилтай бид нэрсээ амьдэрч гисэн одоо тэр үг нь хөдөө жоохон сайн анхаарал зүгээр байх та энэ Сумандаа сайхан амьдрын энэ гэдэг чинь одоо бас хэцүү юм байна даа байх. Тэгэл энэ байдлага байшин байр тогтжуулж байна ингээд яванда дээрдэх бахал гэж санаж байгаа. Энд мал аж ахуйгаас анхаарасаа энэ бол одоо мөнгөний шахуу бидэнд үлдэх хөрөнгө нь да Монгол хүний улсын ята. Энийг анхаарах нь арай жоохон илүү анхаарах нь хэрэгтэй болов уу гэж бодож ийм. Үйлдвэрүүд авирах жижиг одоо үйлдвэрүүд хэрэгтэй байна л гэж боддог. Сүү байна, мах байна одоо. За. Би танаас нэг гоё асуулт асуумаар санагдж байна. Та бол одоо сайхан 60 насыг сайхан зоогсон тийм ээ? Одоо үн чинь монголчууч их гоё ярдэ шүү дээ. 60 хүрээ, 60 сууны тэргээл их сайхан одоо бэлгшээлтэй байдаг. Тэгэхээр одоо сайхан налаагаад үр хөвгдүүд нь сайхан ингээл өргөөд тэтгээл явдаг бах. Тэр таны энэ сайхан нас сүм бол олон сайхан үхтүүг сонсч ирсэн байгаа. Аа, вэжээсээ нутгийн сайхан одоо буурлуудаасаа янз бүрийн хөгжилтэй одоо паянч гэдэг юм уу? Ян зүрийн нутаг оронтой холбогдлоо үүхтүүх бол их сонсч ирсэн байгаа бох. Тэр би танаас нэг хоёр асуулт асуух гээд байгаа. За энэ газар нутгийн одоо сайхан үүхтүүх ямар сайхан үүхтүүх сонсч байв? Тэ ямар сайхан үүхтүүх энэ газар нутгт дээр болж өнгөрч байв? Энд чинь бас эзэн Чингис хааны бас үлгийн нутаг гэдэг утгаараа их сайхан одоо үүхтүүх байдаг бах. Тэгээд ахмад уурлуудаас сонсч тэр тухайга яриач. Мөн одоо Бадарчингийн паян бол одоо Монгол орныгаа сагвал байгаа шүү дээ. Тэгэхээр бас яг энэ орн утгаар ямархуу Бадарчид яаж явж исэн тухай бас ганц нэг юм сонсон л баг. Тэгэхээр та энэ хоёр асуултанд бас сайхан хариулт өгөөч ээ. За. Одоо манай нутаг бол одоо эзэн богдын мал одоо анаг байхгүй л одоо энэгээр л одоо нутагж дөрж өссөн нутаг нь бага ултай байгаамаа одоо юм зам нь өртөр одоо балрааг ууш хуу байдаг юм доо хермийн тал гэдэг манай сумын дүг заах нь одоо бас нэг 10 хэдэн километрт одоо бүр зам бий дээ. Тэгэл энэгээр ч одоо Чингис хааны энэ хойд уулаар Чингисийн тулгын энэ төр гэдэг дүгхийн гой гой юмуд байдаг л доо. Энэ гайхамаар сайхан юмуд байдаг л юм. Одоо тэр үед одоо тэр техник хэрэгсэл байхгүй хаа тэр тал хүнд ямар чамаараа ачраад яасан ч амархан хийжтийн гэмээр ийм нот байдаг юм. За за тиймэрхүү л байх юм да. Бадарчингийн тухайд бол одоо манитуулж ил байснаас сайн мэдэхгүй л дээ. Одоо сайн санагдахгүй л байна. Сайн санагдахгүй л байна зүгээр одоо ер нь. Одоо юу гэдэг энэ тэнд чингэл явж байхад л манаа нутагт ийм хурдангүүдэг нэг өвгөн байсан ч гэдэг юм уу. Эсвэл манаад нэг ийм мундаг одоо авиастай ич хэдтэй хүн байсан ингээл бас ярэвэд нь штэ. Тий. Таны сонслоор танай нутгаар ямар хуу ич хэдтэй ямар авиас бэлгтэй хүмүүс байсан юм болоо. Манай нутагт одоо тэр гүйдэг хараа гэж байсан юм. За. Зоригтын гүйдэг хараа гэж. Тэр одоо энэ арын улс даяар амтдахгүй дээ. Явган гүйдэг. Газар давчилдаг гэдэг. Тэр машин төр чинь ер нь явгалгүй гэж байна. Машины жолоотер ахгүй гэж болохгүй. Заавал авдаг. Ахгүй бол болдгоо тийм л. Машин дэмгэрчдэг. Тэгэл явгангүйгээл одоо дарахнаа эргээд ирдэг. Готорлоо баруун аймаг ороод ирлээ гэж ирдэг. Ямар сайн. Тий. Тэгээд манай ижи нэг ярьж ирсэн юм аа. Миний төрс ийж хүүхд үеийн хүн байж л дээ. Тэгээ надаас одоо хүүхд арах нь юм гэд нэг ингээд годомжинд ингээ зөрөөд өнгөрөхтэй л шуул ярьсан гэж байгаа. За. Та нэг хэлээд өгч гэсэн. Хэлэхгүй юу гэсэн гэж байгаа. Тэгсэн хүн чинь тэг яаруу центрлогоо явууж идэх юм байсан байна. Тэгээд хоёр хүүхд арах нь шүү. Тэгээд нилэн зөрж өнгөрөхөд аван дээр бүсгүй ултай мэн шүү гэж үсэн гэж. Яг л байсан. Тэр бас их сайн би тэрийг сайн юм гэж боддог юм. Нэг тийм хүн байдаг байсан юм аа. Тэгээд энэ уг нь Баян мөнх нутгийн манай нутгийн залгаа Баян мөнхийн гаралтай хүн байсан юм уу та. Аха. Тэгээд тэгжил сүулдэ манай сумын тэтгүүр дээр үтэнтэй өрөв тэтгэх хүн байхгүй бол та чинь тэтгүүр асрамжийн газар гэж суманд нэгдэлт байсан шүү дээ. Тийм ядарсан ганц нэг улс ядаг тэгээд манай суманд тэтгүүр дээр ирээд л байсан юм да. Тэгээд манай энд насыг авсан баха барьсан баг. За гих мэтл олон сайхан хүүхдүүд бол энэ утгаар бол байсан бохоо тийм нөө зөнд. За за хаа баярлаа. Тэгээд хоёул яриад суугаад байвал бас суугаад байна. Ингээд ерөөхдөө бас ярилцлага өндөрлөе. Би таныг сайхан боломж олгоё. Та энэ цэнхэр гэлгцгийг одоо ашиглан Монгол орны 21 аймаг 330 суманд ажиллаж амьдарч байгаа үр хүүхдүүд болон анд найз нөхөдтэй
чин сэтгэлийн халуун мэдлэг төвшүүлэхгүй юу? За одоо бүхэн Монгол улсынхаа одоо гар төмөнд одоо сайн сайхныг үсэе. Одоо миний таньдаг болон одоо мэдэх өр хүүхд таньдаг усуд мана одоо сайн сайхныг үсэе. Тэдэнд одоо юу сансан өссөн гэсэн биелж явах болдгоо гэж ирэв өдөө. За сумандаа сайхан сайхан амьдрий. Тийм ээ. Сайхан сайх. Та бүхэн бас нэвтрүүлгээ үзсэн биз дээ. Би нодлон яг нэг жил 4 сарын өмнө бас танаа сайхан утгаар ирж нэлээд олон сайхан цуурал нэвтрүүлэг хийгээ явсан багаа. Тэгээд энэ удаа бас нэлээд олон бүрэлдэхүүнтэй олон сайхан уран бүтээлчтэйгээ хамт хүрэлцэн ирсэн шүү. Ингээд маргааш болсон сонирхолтой сайхан нэвтрүүлэг хийх байгаа. За тэгээд ямар нэвтрүүлэг хөтлөж байгаа вэ? Би олон юм яриад яах юм. Одоо сайхан дуулъя. Өнөөдөр чинь бас Бальжнийм дашнийм давхцсан гэдэг шиг олон сайхан баяр давхцсан ийм сайхан өдөр байна. Ингээд хэдүүлээ бүжгэлэх үү, жоохон уянгалах үү? Бүжгэлэх үү? За тэгвэл бүжгэлээ. Сэтгэлийн жигүүр. За манайхан босоо бүжгэлээ шүү. Эй, за манайхан. Сайхан ирэлтэн шүү дээ. Бороны дозаши Дотик я вам хоцран докте Раши гиген байса пэ Омни дон Джауха пэ Омсран гиген айсэ Монголчуудтай Монгол их орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Хэнтий аймгийн Жаргалтхаан сумаас таа хүндээ хүрж байгаа. За тэгэхээр энэ хүү Жаргалтхаан суманд бас эсгий үйлдвэр бас үйл ажиллагаа явуулдаг юм байна. За ер нь яг томоохон хэмжээний их юм бол нэг эсгий үйлдвэр байдаг юм байна. За нэг жижигхэн бас гэрийн нөхцөлд ганц нэг эсгий гаргадаг бас газар байдаг гэсэн. Тэгэхээр энэ хүү бас үйлдвэрийг ажилуулж тийм ээ нутаг орондоо бас сайхан амьдралыг одоо өрн дуудаж байгаа энэ сайхан олон залуучдыг ажлын байр хангаж байгаа готов ах маань миний дэргэд сууж байна. Та бас өөрийгөө танилцуулахгүй юу? Хэдэн оноос энэ эсхийн үйлдвэрийг бас ажилуулах болвоо? За энэ эсхийн үйлдвэр энэ 2010 онд улсын их хурлын гишүүн нөгөө Батэрдний багцаас одоо төслийн яаж хөрөнгө оруулалт хийж анх яасан. За 11 оноос эхлээд энэ жинхэнэ үйл ажиллагаа явуулж эхэлсэн. За 12 онд хоршоо болоод одоо 108 гишүүнтэй ийм хоршоо ажиллаж байгаа намдуухан гэдэг. Тий. А энэс гадна одоо энэ жилдээ бол би нэг 600 орчим эсгий хийгээд орон нутгаа хангаад өмнө Хэнтий аймгийг хангаад Хэнтий аймагт бас нэгэн тийм самнах технологитой сүлүүийн одоо бас технологийн хувьд гайгүй учраас бас нэгэн танигдсан бас борлуулалттай тэр зах зээлтэй болцсон байгаа. А энэ хүн аюурны ажиллаж байгаа. Жилдээ ер нь нэг 10 хүн ажилтай тогтмолоо. Удирдлын чанартай 100-ны цагт бол нэг 2 хүн 12 хүн
тогтмол яг хөдөлгөөний чанартай ингээд зундаа ажилддаг. Одоо энэ манай гадуур байгаа энэ бол ерөөсө багц. Манай ажилчид ингээд нэг бөөнөрө ингээд сүн энэ дээрж буугаад ажлынхаа байрын дээр гээд тэгээд ажлын үйл ажиллагаа явуулж байна. Энэ хөө үйлдвэрийг байгуулж ажиллахад зээл авбуу эсвэл одоо бусдлахуу тусламж байвуу тийм ээ? Гишнээ төрний бас хөрөнгө оруулалт хийгдсэн бэ? Яг энэ улсын их хурлын гишүүн Бат Эрдэнэний тэр багцаас нөгөө жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх юмнаас тэнэс 40 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар. Тэний 20 сая төгрөгийн эргэн одоо тооны төхөөрөмжийн үл эргэн өнийх нь үнэл эргэн төлөгдөх нөхцөлтэйгээр энэ байшин тэр бүл ерөөсө чинь газар дээр л энийг эхэлж барьсан. Тий. Ингээд үйл ажиллагаа явуулж эхэлж байна л да тий. За манайх бол 3 хүүхдтэй. Тий. Яг өөрийнхөнгөр бүлийн хойд бол за гэр бүлийн хүмүүс маань одоо төлөвтэй гарсан. Гэлэхдээ энэ дээр бол одоо манай үйлдвэртэй ингээд ажиллаж байгаа. Тий одоо менежер юу хийгээд одоо энэ хүмүүсээ зохицуулдаг бүх ажлаа хариуцаа явж байна. Борлуулалт юм хариуцаад. За миний хувьд бол өөрөө техникийн доогоо хариуцаа явж байгаа. А тэгээд яг хоёр хүүхдүүд нэг хүүхэд бол баг нуртаа ажиллаж байгаа. Нэг нь Улаанбаатарт байна. Нэг нь өндөр хаанд ажиллаж байгаа. Ингээд тус улсын мэрэгжлийн эзэмшил гараа явцсан. За ажилчдын хувьд бол ер нь бас хамаатан төрөл садангийн улс ууч би ингээд нэг 10 гаруй хүнийг ингээд тогтмол ажлын байраар за өрх толгойсон эмэгтэйч би энэ дотор ер нь тэ амьдрал ах ер нь тийм бололцоо дандаа тийм муутай хонголцоо тийм хүмүүс л одоо бас ажлын байраа гаргаж өгч байгаа юм л миний хувьд бол. За тэгэхээр бид нэр бас энэ готов ахын эсгийн үйлдвэрт ажилладаг бас нэгэн одоо гэрт хүрэлцээрсэн байгаа. Тэгэхээр манай тэр энэ гэрийн эзэн байна. Та нааш өрөөдөхгүй тийм ээ? Хоёлоо бас нэг жоо готов ахаа хоёлоо дараа нэг жоо хууч өрөө. Та сандлаа чөлөөлчихгүй юу? За наашаа суугаарай. За тэгэхээр энэ хүү сайхан одоо Жаргалтхан суманд үйл ажиллагаа явуулж эсгийн үйлдвэрийн бас нэгэн ажилтан залуутай танилцъя. Бас өөрийгөө танилцуулаач тийм ээ? Урд нь ямар ажил хийдэг байв те хэдэн оноос энэ хүү үйлдвэрт ажиллах болов уу? А би энэ эсгийн үйлдвэрт нэгдээс ажиллаж эхэлж байгаа л да. Урд нь нэг жил ажиллаж байгаа. Хоёр жил ажиллаж байгаа. Тэг. Урд нь ямар ажил эрхэлдэг байв? Урд нь ажил байгааг урд нь хөдөө мал дээр үүдэг. Мал дээр байсан тий. Мал малх чи ажил үүдтэй. Ажил л тий. Тэгээд таныг бас сонслолт бас групп байдаг гэсэн би хальт сонслоо үнэн үү? Тий үнэн. Ямар шалтгаан байна? Аа яг нь дуунаас надад гэдэг техник тархиных уу тий хагарган дарс зөв зөв нөгөө гимтэл уучраад тэгээ одоо группт орчихсон тий тий аа тэгээ одоо бас эсгийн үйлдвэрт ажиллахад бас бэрхшээлтэй л байдаг байлгүй тий аа тэгт үгүй энэ хоёр хэдэн гэдэг ажиллагаа энэ дээр тэгээд ажилд байхад санаасаа тэгээд яасна л тэгээд өгөөд ингээд зүгээр гаргаж өгдөг үү тэгээд энэ ажилд үү энэ одоо хил яриач бас өөрчлөл орсон мэн тий тэгэхээр урд нь зүгээр ярьдаг юм шигтэй. Зүгээр ярьдаг. За. За тэгээд одоо тэгтээ сайхан байна тий. Ямар ч ямар нэг яасан биш яасан гэдэг үлээ. Тэрэн шиг л одоо ажиллаа ингэж явж тий. Энэ амьдрын төлөөд өтөхөөр хийгээд хөдөлмөр дээр л явахад тэгээд удаараа байна да. Одоо ингээд эсгэний үйлдвэрт та ажиллаж чинь танаа гэр бүлийн хүн бас юу гэдэг вэ? А тий ажиллаж байгаа. Бас хамт ажиллаж байгаа тий. Хэдэн хүүхдтэй? Манай бол 5 удаа 3 хүүхдтэй. Хүүхдүүд хүүхдүүд ер нь сургуулийн насны цэцэрлэгийн насны хүүхдүүд байна уу? А хамгийн багын цэцэрлэг 2 нь 3 4 дахь хүүхд. Аа. Тэгэл хоёулаа эсгэний үйлдвэрт ажиллаж байна. Тэгээ энэ үйлдвэр маань өөрөө удирдлын чанартай гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр удирдлын дууслаа бол одоо дараа нь яах вэ? За тэгээд бас нэг хэсэгтээ зогсон үсттэй. Тэр үед одоо яаж аж амьдрал авч явж байна? Яах групп юм гэж авах бах тий. Тэгээд мал ах байгаа одоо яад гэнэ. Бас нэг хэсэг цөөн тооны мал байдаг үү? Байд. Тэ. Тэгсгийгэл байж ин тийм ээ.